Hi guys, салюн байна. Солонгос бол одоо гоё хавар болсон байна. Өнөөдрийн коди, let's go. Эдэний брендний Dirty Denim Pants. Энийг ингэж боож болдог. Ардталтай ийм хөөрхөн логотой байна, guys. Хөөрхөн биш ээ нүү, guys. Яг энгийн тэ. Хаанч өмсгөд зохих тийм өмд байна, guys. Энүүгээрээ жоохон боож болдог. Яг гоё хаврын өнгө биш ээ нүү, guys. Жээс өмд гоё гэгээлэг тэ. Үн 100 бол ийм мэг тэр ингэж гарсан ч хөөрхөн бас. Party Man Tumoны high neck нийтэн. Өнгө нь бол charcoal melange өнгө байна, guys. Энэ нь чинжа хөөрхөн pointтэй заяа. Би өмсөд харуулъя заяа. Дараа яг ингэж юу хөө жоохон cool харагдах байна уу? Ингэж өмсч болно заяа. Ингэж ингэж уртлаа ингэ гоё шорт шиг ажиллаа ч юм уу гоё хөөрхөн цэвэрхэн ингэж өмсч гарч олно. Доотлоо ингэж бас сонгоогоо дотор нь өнгөтэй point өгдөг ч юм уу. Хөөрхөн байгаа сте. Нэмээд хоёр дахь арга. Дараа бас ингэвэл амар хөөрхөн зүгээр цэвэрхэн нэг саарл нийт болж байгаа сте. Төвчин арталтай байгаа нь бас ингэж хөөрхөн pointтэй болж байгаа байхгүй юу? Тийм шээ нү, guys. Надад бол энэ нь бүр хөөрхөн. Энэ дээр нэмээд Poment-ийн square гутлыг өмсөдгий. Жохон feminine биш үү? Okay, thank you, guys. Харж өгсөнд баярлалаа. Дахиад уулзъя. Bye.